төрийн зүгээс бодлого тодорхойлоход судалгаа шинжилгээнд үндэслэх нь. Тэгвэл хөдөлмөрийн яам, хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээ судалгаа мэдээллийн үндэсний төв судалгаанд цорилсон хөдөлмөрийн бодлого уулзалтаар салбарын хэмжээний судалгаануудыг танилцууллаа. Хөдөлмөрийн зах зээл, хөдөлмөр эрхлэлт, хөдөлмөрийн харилцааны асуудлаар салбарын хэмжээний хэд хэдэн судалгааг хийжээ. Үүнд төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлт барометр, цалин хүснэг бүтэц, хөдөлмөрийн тухай хуулийн хэрэгжилт, нүүрсний салбарын хөдөлмөрийн аюулгүй байдал, хэрэглэгчдийн үнэлгээ зэрэг судалгаа багтаж байна. Мохон одоо ажил олгогч байгууллагууд бол энэ манай судалгаанд бол нэлээдээ хамрагддаг. Жишээлбэл одоо цалин хөлс тийм ээ, хөдөлмөрийн норм эрүүл ахуйн байдал, за нүүрсний салбарт ажиллахсдын одоо хөдөлмөрийн байдал гэх мэт судалгаа хэсэгчлээ салбараар хийхэд бол энэ салбарын том ажил олгогчид бол нэлээдээ оролцдог. А жижиг одоо нэг аж ахуй нэгж байгууллагууд нь төврийн аргаар сонгогддог байхгүй. Тэгэхээр энэ бол одоо жинхэнэ судалгаанд оролцож байгаа тэр мэдээллийг одоо цуглуулахд маш чухал үүсгэж байгаа одоо байгууллагууд судалгаа шинжилгээнд оролцдог одоо байгууллагууд маань аж ахуй нэгж байгаа. Тэгэхээр бид нэр энэ хүмүүстэй судалгааныхаа одоо үр дүн бас танилцуулах ёстой. Уг уулзалтыг төрийн болон хувийн хэвшлийн 150 гаруй байгууллагын төлөөлөлд танилцуулж байгаа. Ингэснээр хөдөлмөр эрхлэлтийн төрийн бодлого болон байгууллагын үйл ажиллагаанд судалгааны үр дүн тусглаа олно гэлээ. Хамгийн гол нь бид цаашаад энэ ажил олгогч эзэдийн баримтлж байгаа бодлого, за мөн одоо энэ судалгаанд гарсан үр дүнг үндэслээд Монгол улсын хөдөлмөрийн яам өөрийнхөө хэрэгжүүлж байгаа бодлого, батлагдж байгаа хуулиудаа тусгах нь зайлшгүй шаардлагатай байгаамаа. Төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлтийн судалгааг онцлуулал ур чадварын дутагдалтай гэдэг үр дүн гарчээ. Тэгэхээр ямар ур чадвар тусагдаад байна гэхээр харилцааны багаар ажиллах чадварын энэ ур чадвар бол ялцчгүй дутагдаж байна гэсэн дүгнэлтийг бол өөрсдөө өгдөг. Дээрэс нь төгсөгчдийн одоо давтан сургалт дахиад сурж байна. За нийт одоо судалгаанд хамрагдаж байгаа төгсөгчийн бараг 40 гаруй хувь нь бол дахин сурж байна. Энэ нь болохоор 40 гаруй хувь нь өөр мэрэгчлээ сураад байгаа. Тэгэхээр одоо мэрэгжил сургалтанд илүү анхаарах зүйтэй юм байна гэсэн ийм үр дүн бол гарч байгаа. Зарим судалгааг 2-3 дахь жилдээ хийж байгаа юм а. Тухайлбал төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлтийн судалгааг цаашид өргөжлүүлэн хийснээр тухайн төгсөгч ажилд ороход ямар хүндрэл бэрхшээл тулгарч байна. За ямар хугацаанд ажилд орж байна зэрэг асуудал тодорхой олно гэлээ. За хаврын тариалан